боловсрол соёлын шинжлэх ухаан спортын сайт ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн бүтэц сурагчдын амралтын хугацааг баталсан. Энэ дагуу Улаанбаатар хотын бага ангийн сурагчид хүүтний улиралд 3-7 хоног буюу 12-р сарын 29-ос 1-р сарын 18-ныг дуустал амрах юм а. Харин хөдөө орон нутгийн бага ангийн сурагчид 2-7 хоног буюу 12-р сарын 29-ос 1-р сарын 11-ныг дуустал амарч байх зохицуулалтыг хийжээ. Тэгвэл энэ өвөл цочрох хүүтрэх учраас сургуулийн халаалтыг тасалдуулахгүй байхыг Монгол улсын шатар сайд салбарын сайдд үүргэдсэн байна. Онцгой комиссийн зүгээс энэ боловсролын яам дүүрэг өгч байгаа. Миний өргөн дотор бас явж байгаа. Энэ сургууль цэцэрлэгүүд халаалт улааны асуудлууд, хүүхдийн аюулгүй байдлын асуудлаа бүгдийг нь одоо хангаж ажиллах үүргийг чиглэл чиглэлд нь өгсөн. Энийг дагуу ажиллана. Улсын хэмжээнд 34 сургууль 3 илжээр хичээлдэж байна. Энэ нь хүүхдүүд өвлийн хүүтэнд оройтож харин гэсэн үг юм аа. Тиймээс цочор хүүтэрсэн өдрүүдэд сурагчдыг амраахан чухал гэдгийг иргэд хэлээд байгаа юм аа. Судалгаагаар 19985 хүүхэд нийтийн тээврээр 7959 хүүхэд автомашинаар 23976 хүүхэд явганаар сургууль цэцэрлэгтээ явж байгааг замын цагдаагийн мэрэгчлэлтэн асан их төр энэ нь хүүтний ирч чангарахад төвжирэл ихэсч хүүхдүүд автобус удаан хүлээх зэрэг эрсдэл үүсэх магадлалтайг харуулж байгаа юм. Тэгвэл ямар тохиолдолд сургуулийг хамрааж төр хаах ёстойг тодрууллаа. Үнэхээр одоо бүр бүх нийтийн хамарсан онцгой гамших тохиолдолд юм уу тийм ээ? Онцгой байдал тохиолдсон үед бол үхээр аймаг нийслэл дүүргийн засаг дарганаар асуудлаа босруулж засгийн газрын гишүүдтэй зөвлөсөний үндсэн дээр сургуулиудыг хаах юм уу хугацааг өөрчлөх юм л зохицуултаа хуулийн зохицуулт өөр тохиолдолд бол шинэ тэрнээс өөр тохиолдолд бол хаах өөрчлөх юмд бол зохицуулт байхгүй. Хэрвээ хүүтний ирч чангарч хүнд нөхцөлд хүрвэл амраах ус өөр аргагүй болох юм а. Ийхүү сурагчд амрах үеэрээ хичээл завсарталд хоцрогдол үүсэхгүйгээр тв хичээл заах боломжтой. Гэхдээ боловсролын яамнаас хичээлийн хуваарьт ямар нэг өөрчлөлт орохгүй гэдгийг онцлоод байгаа юм а.